Киноны бизнестэй. Тэгээд одоо орж ажил төрлийн хэр явж байгааг худалдаа сонирхцгаа. Хайли. Brother. Тэр ягаад Sapphire гэсэн. Hey, за. Рэнд. Good to see you again. Good to see you again. Манайх доороо 4 хөлийн санал хөдний гарны 4 стейшнүүдтэй тэгээ ингээд энэ байгууллага яг энэ environment-ыг байгуулахын тулд нэг юм urban тэгээ Chicago энэ хавьд байдаг neighborhood нь болохоор юу гэхээр зэрэг ингээд ойр хавийн стейтүүдээс ингээд нөгөө охтууд ирдэг. Тэгээ Chicagoд амьдрах юмсаа гэж хүссэн хүмүүс ийшээ ирдэг байхгүй. Тэгээ ийшээ ирэхээр хүмүүс юу өсдөг вэ гэхээр зэрэг юм хотын ертөнц тий. Хотод амьдрах ямар байдаг вэ? Ингээд ороогой зураг авахулах ороогой гэдэг мэдрэмж авах тийм газар өсдөг учраас бид нэр энийг ингээд төсөлтөө золоо охтууд зөвлөө тий. Энд чи ингээд суугаад найзуудтайгаа яриад ингээд арх уугаа тий. За арх биш зэрэг ундаа уугаад. Анх ирснээр ярих юм бол би 2001 оны 8 сарын 14-нд ирсэн. Хөөх. 20 жил болж байгаа юм тийм үү? Бараг л төгсөж байгаа. Тэгээ тэр өдрийг амар сайн би чэйжлсэн. Яг тэгэхээр зэрэг яг тэр өдрийн өмнөх өдөр нь манай өвөө намайг хүлээж ирсэн аа өнгөрөөд би энэ даахгүй яг эрхийн өмнө өнгөрсөн учраас машин толгойн амар тогтоож үлдсэн. Бизнес гэх юм бол манай яг Sapphire гэдэг брэнд 2012 оны 2 сарын 15-нд яг үдэ нээсэн. Яг нөгөө нэг хуульч дээр очиж гарын хэсгээ зураад авсан. 2 сарын 15 байдаг учраас тэгсэн. Энэ бол манай 2 дахь локейшн. Тэгээд 2 дахь локейшн Монгод 2018 оны 9 сарын 15-нд бас онгойлгосон. Яг хаалгаа нээж онгойлгож исэн. Тэгээд одоогийн байдлаар нийт ер нь бол 8 жил бид нэр онгоогод үйл ажиллагаагаа хийж байгаа. Голцоо Монгол багийнхантай. Тэгээд дөрвөөр би бахархдаг. Ирээдүйн үйл ажиллагаа гэвэл яг энэ 2 дугаар салаа одоо хөл дээрээ зогсож ажиллаж байгаа. Тэгээд дөрвөлжлүүлээд ингээд бизнес гайгүй явах тусам тэгээд дөрвөлжлүүлээд тэлэх байх л та. Ер нь бол тэлэх зорилготой. Тэгвэл ингээд байх нэг сонирхол байхгүй. За манай 2 давхрыг хэдүүлээд шалгах уу? Манайх ч өвөрмөц газар шүү дээ. Тэгээ бас нэг өрөөмөртлөө ингээ 2 давхартай ийм салон бол амар ховор байдаг. Тэгээд энийг барьж бүтээхийн тулд нэлээд их цаг зарцуулсан. Тэгээ би хүмүүс үзүүлэх амар дуртай. Ер нь энэ индустрид орё гэж бодож байгаа хүмүүс байгаа тийм. Бизнес эрхлэж байгаа, Америкт эрхлэж байгаа хүмүүст бол ерөөсөө энэ зөрөгтөл хийж болохгүй юм гэж ерөөсөө байхгүй хийгээд байхад л очно олдогдно. Тэгээд хийхгүй ингээл айгаалаа хийчихвэл яана гэл ингээл амар стратегийн толгойтой хүмүүс байдаг шүү дээ. Тэгэл бодоол бясалгаал ингээл төлөөлөд гэсэн мөртлөө яг үйл ажиллагаагаа хийдгүү. Хөдөлгөх чухал. Хөдөлгөх амар чухал. Ер нь бизнес эрхлэхэд ер нь бол social security номер л хэрэгтэй гэдэг юм. Виз бол нэг амар шалгадгүй. Хамгийн гол нь номертой байх хэрэгтэй. Номероор бизнес license авна. Тэгээд EIN number гэж байдаг. Тэр нь болохоор employee number байгаа. Тэрийг нь хэрэглэнэ. Одоогийн байдлаар миний зорж байгаа нь болохоор зэрэг одоо сансар болж байгаа, шинийн нэгэн болж байгаа. Энэ баярынхаа өдрөөр бид нар өөрсдийнхөө баярыг хүндэлж оф өгчтэй. Одоо би бол салууна хаана, шинийн нэгэнд бол хаана. Яг тэгэхээр зэрэг
энэ чинь миний баяр. Цагаан сарын шинийн нэг би имэдээр очиж имэдээ тусалж цагаан сараа тэмдэглэмээр байна те. Хичнээн хүний нутагт байгаа ч гэсэн өөртөөхөө соёл бас хүндлэх ёстой, баярыгаа хүндэлж бас хүмүүстэй оффстой те. Манад ажиллаж байгаа ихэнх хүмүүс бол монгол хүмүүс байна. Бус монгол солонгоч гэсэн яг тийм л байгаа. Тэгэхээр зэрэг миний одоо тийм мувмент хиймээр байгаа тэр нөгөө гэхэд зэрэг одоо цагаан сар болон наадмаараа ингээд офтоо болоод хүмүүсээ бас баярлуулаа те. Гадны хүн ажиллаж байгаа бол тэр хүмүүс ч гэсэн бидний баярыг мэдэх хэрэгтэй. Одоо манай доор нь Филиппин охин. Тэр ч гэсэн ингээд day off ч юм уу. Ягаад day off ч Монголын цагаан сар болж байгаа. Гэх жишээгээр өөртөөхөө баяруудыг хүндэлж баярлж байгаа. Тэгээ тэрийг би одоо бус хүмүүстэй хэлмээр байна. Баяраа өөртөө тэмдэглэхгүй бол өөр хүмүүс хийж тэмдэглэхгүй. Тэгээд өөрөө өөрийгөө хүндэл гэдэг шиг өөрийнхөө кулчрыг өөртөө тэмдэглэцгээе. Тэгээд тийчнээ гадаад байгаа ч гэсэн. Let's do it. Bloomberg гарч илээ. Америк дээр second generation гэдэг байгаа шүү дээ. Энд ч төрсэн хүүхдүүд энэ төрсэн хүүхдүүд нийт Америкийн бүх одоо орлого олж байгаа хүмүүсийн 60%-аас нь илүү орлого олдог гэж байгаа байхгүй гадны цагаачтын хүүхдүүд. Яа тэгэхээр аав ээж нь энд ирээд ингээ айгу тэ хаста айгу угаах угаагаад тэ хомс янзлах янзлаад ингээ хэцүү ажлуудыг хийдэг учраас хүүхдүүд нь юм амар хичээлттэй мэрэлттэй байдаг те. Тэгэхээр юм ерөнхийдөө ингээд энд ирсэн хүмүүсийн хүүхдүүд заавал илүү ингэж орлоготой ингээд нийгмийн хувьд дэшээ явдаг. Тэр нь ингээд өглөө статистикийн танилцуулж илээ. Америк улсын яг нэг амар том давуу тал нь юу гэхээр хүн үнэхээр авьяастай, үнэхээр хичээдэг болвол тэр хүн өөдөө гарах ингээд зам нь аягүй ойлгомжтой байдаг. Тийм болохоор энэ тентхийн одоо улсуудаас хамгийн л одоо овсгоотой те ингээд шинэ боломжийг хайсан тийм гэр бүлүүд аягүй хэрэгтэй байна л да те. Тэгээд тэд нар ингээд хурдан дараагийнхаа үеийг ингээд эзлээ дэш явждаг. Тийм юм анзаарэгдчихлээ. Тэгэхээр одоо ингээд бидний мэдж байгаа штэ нөгөө том компаниудын захирлууд те. Одоо Google-ийн захирал ихт чинь тэгэл бас зүйл толгойтой улсаас ирсэн айлын хүүхэд те. Стив Джобс бол Sir After гэдэг лүү те. Ингээд дандаа аав ээж нь иммигрант байдаг шүү дээ те. Тий одоо чинь Jeff Bezos ч саавн куб билүү те бас Коста Рика жилөө нэг тийм те. Тэгээ Америкийн хамгийн одоо амьдралыг өөрчилж байгаа том хүмүүс нь дандаа ингээд юм 2 дахь үеийн эсвэл бүр удлаа гэд 3 дахь үеийн цагаачийн хүүхдтэй байгаа байхгүй. Тэгэхээр удахгүй нэг Монголын нэг Alan Musk хүүхдтэй Чикагогоос төрөх юм билүү. Тэ. Уус тэгнэ л те төрөлтөө ойлгомжтой тодорхой. Hey, сэрцнөө хаана нэ? Ой, сайн уу? Iron Man, you're the Iron Man. Iron Man. Чит настай лээ. Намайг Тамнер гэдэг Кайсушигийн нэг эзэн хоёр би нэг ахуйтай нийлээд ингээ хоёр салбарт ороод яг хоёр талд нь хоёулаа хамтраад ажиллаж байна. Хамтран ажиллаж байна. Манай энэ салбар 16 онд юу л одоо ч 18 оны 2 сард нэгдсэн байна. 18 оны 2 сард одоо хотын төв рүү бас нэг салбар байгаа. Тэрийг 13 онд 7 сард нээжсэн. 7 сард. Яг анхны салбар нь хамгийн анхны салбар нь бол 9 онд байсан санагдаад байна. Тэр нь бол одоо хаагаад байхгүй болсон. Тэгээ шинэ байшилд очоод тэндээс нүүгээд хотын төв рүү арай жоохон ойртоод өндөр байшингуудын голд нь ороод тэгчээ тэнд нэлээд удаа ажиллаж байгаа. Тэгээд ийшээ ирээл. Энд ирээл нэг 2 жил болж байна да. Тэгээд 2 жил хоёлаас хаа.
Америкт ирээд одоо 20 жил болох гэж байна. 20 жил болох гэж. Тэгээ 20 жил. 2002 оны 1 сарын 1-нд ирчихсэн. Вау. Манай аав ичээрэнд тэгээд аав ичээр дээр гэр бүл дээр нэгдэж аваад. Тэрнээс хойш тэгээд high school, middle school, high school, college гэл тэгээд явж явчаад. Иргэншил бол аваагүй зүгээр тэгээд ажлын эрх мэрх амьдрах эрхээ авчаад тэгээд тэр чиг ямар ч Монголынхаа эрхнэр тэр чигээрээ байж лаа. Хитийн зорилго гэх юм бол тэгээд ер нь бол хүн тоогооч болгоны баг л мөрөөд гэж хэлгээд Michelin star гэж байдаг байхгүй. Одоо юу нэ зиндаага гараад тэг ямар талсан нэг тийм авахгүй ч болоод үзэндээ мөрөөдөл гэх юм бол хүн ямар мөрөөдөд нь төлөх шүү дээ. Монголчууд гэх юм бол 1 2 3 4 5 6 7 байгаа юм байна. 7 монголчууд. Яг анх онгож хахад бол тэр чигээр зөөгч мөгч мөхөнтэйгээ монголчууд байсан. Тэгээд одоо тэгээ баг багаар ингээд жоохон хольж молоод нэ тэрэ болоод бизнес эхлүүлэе гэж бодож байгаа хүмүүст бол өөрсдөө жоохон тууштай байх хэрэгтэй дээ. Анх ингээд бизнес нэн гэдэг нэг хөнгөн санаагаар бодоод бизнес тэг хүмүүсийг хараад тэднийх гоё яваад байгаа ч юм шиг те тэгж харагдаад би ингээд зүгээр юм нээчих юм бол сайхан амьдрал өчнөө мөнгө олоод явчих юм байна гэж тэгж бодоод нээсэн бизнесүүд амар хааж байгааг би бол харж байсан. Тэгээд юм нээчээд нөгөөтөндөө яг юм нээчлээ гэдэг чинь чи өөрөө л 7 хоногт 7 өдөр ажиллах хэвээр одоо би юмны эзэнгээд хийхгүй ажил гэж байгаа. Жишээлбэл энэ ресторант гэж тэгэл дишошер байхгүй ч аяг тавг уух байхгүй би өөрөө хойшоо ороод аяг тавг уугаан зөөгс байхгүй ч урагшаагаараа зөөгж ихийн тоогооч байхгүй бол хойшоороо тоогооч ихийн гээд ер нь бол you gotta be willing to work цагаа яваад ер нь бол амралтгүй ажиллана гэж тооцоолох юм бол тэгээд бизнес нэгэл энэ бол small business тал дээр шүү дээ. Яг өнөөдөр монголчууд хурж ирээд хэдэн жил болж байгаа үлээ те нэг за хүсрэл нэг 25 жил 30 жил болж байгаа шүү дээ. Яг Америкийн нэгдсэн улсад монголчууд хөлөө олж эхэлж байна гэдэг. Тэнгүү тэгээд яг тийм том бизнесүүд бол мэдээж хийж чадахгүй нь ойлгомжтой жижиг ингээд mom and dad store гэдэг шиг team бизнес нийлээ ихэд тэд нар угаасаа чи өөрөө л ажиллахгүй өөр хүн ажилуулж мөнгө хийнэ гэх юм бол тэр бол хэцүү. Чи өөрийнхөө гэрлүүгээ авч явах орлогыг өөр нэг хүнд өгөө явуулчих чана л гэсэн чинь. Тэгээд чи өөрөө ажиллана гэж зоригтой байгаа болвол орлогод үсгээд асуудал байхгүй. Эндээс чамаас одоо жишээлбэл ямарваа нэг дарамт үзүүлээ чи өөрөө л хийх ёстой бүх юмнуудыг хийгээд яваад хахад хотоос нэг хүн хурж ирээд хийх ёстой чи тэгэхгүй бол чамайг хаалаа маалаа гэж нэтрэгээд ямар ч тийм өөр асуудал байхгүй. Манай монголчууд гэхдээ ер нь бол мерсер ер нь бол амар мундаг залуучууд Америкт байгаад байгаа. Энэ тэндийн тэгээд миний талаас харж байгаа юм нь болохоор зэрэг одоо зүгээр Азийн орнуудыг бодоод үзэхэд Азийн өөр орнуудыг бодоод одоо жишээлбэл Солонгосын гэхэд тэр нэг банкныхын салбар нь жигоогоор 2 3 байх жишээний. Тэгэнгүүтээ тэр банк нь Солонгос иргэдтэй үйлчлдэг тий. Солонгос иргэдтэй бизнесийн зээл олгодог. Тэрийг буцаагаад ямар юугаар хийж ийнүглээ чи Солонгос зөвхөн иргэдүүдэд чи хэр туршлагатай энэ салбар дээрээс нь чиний орлого чинь ер нь хэр байхаар төлөвлөж байгаа. За тэгвэл бид нар манай Солонгос гэсэн улс наад бизнесийн чинь 5% эзэн 10% эзэн болоод ингээ орлогоос чинь ингээ аваа явж яг иймэрхүү талаар амар хэзээд өгдөг юм л ер нь Солонгос хятад иргэдүүд өөр ингээ тэр тусаа бүр улсаасаа бодлогосон тэр банкаа улсаасаа хөрвүүлжүүлээд байж санхүү эдрийн зохицуулаад өгчдөг. Тэгэнгүүтээ эндээ тэгээд Солонгос иргэдүүдээ хүний нутаг бас өөр хүнд ажиллуулж байхаар өөрсдөө юм хийгээд үзэх боломжийг гаргаж өгч байгаа. Тиймэрхүү тал дээр амар үзүүлдэг юм билээ. Дээрээс нь Солонгос, Хятад, Япон high school-ийн хүүхдүүдэд улсаас нь бас scholarship гэдэг тэтгэлэг өгчдөг. Коллеж чи ийм коллеж юу яасан бол тиймэрхүү тал дээр нь бас их үздэг юм билээ. Дээрээс нь тэгэл энд төрж өссөн хүүхдүүд гэдэг ингээд одоо Монголоо мартахгүй хүн шиг тэг ядаж Монгол сургуулийн нэ тэрэгэл ер нь бол байдаг юм билээ. Энд ингээд тэрийг бүр ингээд яг гоё Монгол төр боловсрын системд нэг оруулж өгөөд те тэгчих юм бол бас Монголоос цэцэрлэгийн багш нар авчраад ч юм энд ингээд салинжуулаад ингээд яг нэг тийм болж ч юм бол тэр хүүхдүүдийг яг Монголоос нь салахгүйгээр би Монгол хүн шүү гэдгийг энд төрсэн ч гэсэн толгоонд нэгээд өгчих юм бол ирээдүйд тэрг бол хүмүүс боожод байгаа байхгүй энд бол тий. Бизнесийн талаар бол тэгэл ер нь бол хүн өөрөө хичээл сэтгэлтэй байгаа тэгэл болгоно штэ. Яаж хийж байгаа л тэгэл
Чаддаг юм хамгийн гол нь чаддаг юмныхаа салбар руу орох хэрэгтэй. Одоо жишээлбэл чи өөрөө юу ч мэдэхгүй юм руу ороод имээ хамгийн сайн чаддаг юм руу за би энэ бизнес дээр ийм чаддаг юм чинь ингээд өрсөлдөе гэж үзээд тэгээд тэрэн дээр маш сайн хичээл зүтгэлээ гаргаад тэгээд эцээ үзэх хэрэгтэй дээ. За баярлалаа. 자, Монгол 예, 자. 오케이, 되게 자, alright. 얘네가 Хоолн мэдсэн юм уу? Яа, за яг одоо Шикаго хотод манай тоглолт эхлэх гэж байна. Хамтдаа эхлүүлцгээе. Миний хамгийн дуртай мөч. What's up, Chicago? I can hear you. Микрофон дээр сонсохгүй бол одоо яах вэ? Найзгаа шихний аппаратанд бүгэлдээ гадаг. Тэгээ манай team олоолаа ирсэнд баярлалаа. Thank you guys. Амар energy, Монголын energy. Өнөөдөр тэгтээ яг Шикагогийн охир дээр буунгууд яг Монголын energy өнсчихсэн бүр нэг боёдхоо дээр бууж байгаа сагчсан хүүтэн мүүдэнтэй нэг зэврөө нэг гарч марангууд мохоо хүүтэн салхи хүлээж мүлээгээд тэгээ нэг үүднийх нь машиныхын тэр гацны тэн зогсохгүй цагдаа модоор өөш ёо гэж байна. Яг нэг үүднээс л нэг юм урилах тэгээ нэг юм урилахгүй ирсэн юм шиг нэг юм санагддаг нэг ийм мэдрэмж үзсэн юм Монгол. Шикаго яг нэг үүднээс л Монгол үйлчлээ. Манай гоё яг нэг нутагтай юм шиг. Манайх заавал нэг юм жоохон зомжээс нэг амар гой санагддаг авдаг юм шиг байна тий. Заавал энэ Америкийн энэ олон мууж байдал хамгийн тэр нэг уул усных нь хажууд юм нойтон тий ийм газар ингэж олоолаа ирж явах гэж манайхаа. Яана. Эсвэл хамгийн зөв нь хамгийн ийм газар хамгийн өнгөлөг байгаад байдаг наац тий. Шикаго дэрэнгүүд бүр ингээд амар өнгөлөг юм махташ шүлтэй гараад ингээд бандраа ондосоо. Тэр батагийн тагташ гараа суугаад байдаг наац юм. Ар алхын чонд $3 идэх мэддэг шиг байдаг юм шиг тийм. Ар алхын ахнаар амьдрал 3 тракенд явал сайхан идэрчдэг юм шиг байна тийм. Шахаад ч юм бол гоё одоо. Цаасар мараар бүр ариг мөр хийж зардаг кино. Энд чинь бүр амар үндэсний үйлдэл явуулт юм шүү. Тэгээд бүгд хаваа шаваа гоо. Хаваа шаваа гоо. Бас Монголд бас яг энэ гоо сайхны үйлчлэг хэрэгжиж байгаа тийм. Тэр ваксны салон нэг эмэгтэйг ширээн дээр хөвтүүлж байгаа вакс хийж байгаа лайв хийсэн байгаа Facebook та нар үзсэн үү? Би л үзсэн. Тэгээд доош нь харуулсан нөгөөдг нь нүрээ нуугаа тэгээд лайв хийгээд тэрийг ингээд лайв маяг яаж байгаа юм бэ? Нөгөөдг нь яа. Тэгээд комментанд орно хүмүүс таньж байна энэ халиун наа юу гэж таг хийж мэгээд өдөө маагаад. Тэгээд нас нэг бартер юм л байгаа бах те нэг бартер гэж орчдөг те. Угаасаа өнгөө ингэж байдгүй байхгүй те. Зүгээр өмнө төлбөргүй хийн нэг мэдсэн чиг умдаг нь орон даяар лайв хийгээд. Нэг эмэгтэй шинэ жилдээ ороход вакс хийлгэж чинь гэж би сонссон басаа 12 сард. Тэгээд би тэрийг ярьсан чи үзэгчд дундаас нэг эмэгтэй тэгсэн байхгүй. Үгүй тэр чинь зүгээр өөртөө итгэлтэй болох гэж тэгдээ. Тэгсэн. Тэгээд би бас вакс хийлгэсэн байгаа. Миний итгэлтэй байдлаас бас харагч байна. Ваксны итгэлтэй байдал орсон байгаа. Энд орол юу нүцгэн.
хипитик. Билгүлээ. Монгол Хүн Байна Даа. За тоглолт таалагдав. Камера Монгол энэ хүний Монголд аймаг Монгол залууд яг манай үеийн залуучууд бүгд ингэ тектоник Thanks, man. Hey, thank you. Yeah. Keep in touch. Of course, you too. Тэр амар зохион өстэй яг тэр шаалта би өөрөө л угаадаг өстэй гэдэг чинь амар шаасан. Одоо жоохон сайн зохиодог мөр юм. Яг улам гоё брат улам ингээд зүгээр гоё байна. Тоглолт дуусах хүчтэй угаасаа хайртай. Хүн болгон сэтгэл өндөр гараа явахыг харах сайхан байдаг. Хүмүүс зураг авах гоё байдаг. Гайхамшиг. Чикагогийнхаа ингэж гинээсэн юм чинь Сиэтлын диск лөө. Яа, болгоо хөдөлөө. Сиэтлыг болоо. Сиэтл скрэт диск баха. Саяны инээд бол арай хаалдаг. Өөртөөсөө айж энэ те. Өөрөө өөртөө айтл инээл гэж. Хүү аллаа. Тэгэж инээл гэж гоё те бүр ингэ. Чи намайг аллаа штэ. Тэгээд газар ингэж өлөрөө твсч үзсэн. Би үгүй. Заалыг бол логин скорыг нээсэн шүү дээ. Логин скорийн жаврыг өгөөлээ. Манай жаврыг тасч байгаа. За маа тоглолт Windy City Chicago-с явж байна. Windy City буюу салхитай хот гэж байгаа тийм. Тэгээ Chinatown Chicago Bulls-гээ багийн угаасаа бүгдээрээ мэдчихэж байгаа. Энэ Donald Trump ерөнхийлөгчийн бас таавар энд байдаг. Jordan ахын стейкний ресторан байдаг. Амар алдартай стейкний ресторан байдаг. Chicago хот ер нь бол jazz хөгжмөөр амар алдартай. Дээр үеийнхэн гангстраар алдартай. Ийм зузаан пиццагаар алдартай те нэг баг юу шиг ийм зузаан пицца иддэг те. Ихтүүд тэр нь бол яг хуу Чикагогийн дээр үеийн нөгөө Италийн мафиудын хүүхдүүдийнх нь бизнес гэж ярьд юм байлээ те. Эндээс дэлгэрж яваад үедээ traditional болоод ирсэн те. Тий, тэрүүгээр амар алдартай. Night life шөнийн амьдрал алдартай. Одоо яг ингээд даунтаунаа хараад cruise party-ны cruise хөлгөн онгоцууд дээр парти иддэг залуучууд нь cruise паригаар алдартай. Урлаг соёлоор бол баг Нью-Йоркт л алдсан тийм хот байгаа. Тэгээ одоо Нью-Йоркийн Бродвей дээр хит болж байгаа баг $700 билет нь олддоггүй жил мэл очрлуулдаг. Хамилтон гэж жүжиг байгаа, тийм дүүр байгаа, орчин үеийн бас кул. Тэр мөр энэ Чикагод бас 2 дахь том стейж нь байдаг. 1000 хүний том театртай үздэг. Чикагогийн бас модерн арт энэ шинэ үеийн урлагийн музейнүүд нь бас их алдартай байдаг. Тэгээ анх яг Америкийн элчинд яг Snoop Dogg-тай одоо их гэж байгаа гэж хэлсэн үү? Яг яг тэгж хэлсэн. Тэгэхэд бол түүхээсээ оолцсон тийм. Тэр бол ер нь маш юм эдрэтэй түүх. Тэгээд